За, өглөөний мэнд, манайхаан хоёр охиноо өгцөн. Одоо цайгаа уучаад газ гарах гэж байна. Манай Таяна заавал алхаж явна гээд. Дүү гэрт үлдээ, хоёулаа алхаж явъя гэв. Арай гэж л аргалаа. Аргаллаа жоохон, нөгөө машина ирж авдаг газар нь зогсоогүй за юу, хоёулаа алхаж явна гээд. Жоохон хол зогссон. Тэгсэн чинь багш нь ирээд Таяна ингэж болохгүй, суудаг газараа л байж ах хэрэгтэй. Өөр тийшээ явж болохгүй заа юу гэл тэгсэн чинь манай урвайгаал. Жоохон ингээл тэгэл машиндаа суусан. Би ханиад хүрэх гэдэг машин босгооч тахаа. За, ингээд бактериудаа уучиж байгаа юм за юу. Тэгээд хоол маань энэ хоёр өндөр 100 г амттай хүмүүстэй энэ өчигдрийн хийсэн салат нь үлдэгдэл нь. Одоо бушуухан бушуухан идэхгүй бол болохгүй шүү дээ, тий. За, тэгээд чавхтаа. Ингээд өглөөнийхөө цайг ууж байна. За, тэгээд өдөр хоолоо хаана идэж таарах нь вэ? Орой хоолоо бас хаана идэж таарах нь вэ? Өнөөдөр их ажилтай манайхаан. За, өдрийг сайхан өнгөрүүлээрэй гэх гэсэн чинь би ч нөгөө оройдоо бичлэг оруулсан шүү дээ, тий. За. Тэгээд орой өдрийнхөө бичлэгээр уулзъя. Пока. Түр баяртай. За, нөгөө фитнесээс шууд ажил дээр ирсэн байхгүй. Тэгээд ингээд идэж байна. За, нэг утсаар ярьж байсан болохоор эхлэхээсээ өмнө бичиж чадсангүй. За, өдрөө бол нэг иймэрхүү устайгаа. Орой хоол идье манайхаа юу өстэй. Гэнэт бүр аймар өрсө дотор мухарсан нааж байна. Азар хоол маань бэлэн юм да. За, ингээд сайхан цайтай. Ингээд энэ өндөгний дор тахианых нь маань мах байна. Амтат хүмүүс маань байна. За, ингээд өнөөдөр 11 дахь өдөр маань 11 дахь өдрийн маань хоол ингээд иймэрхүүгээр дуусч байна. Баярлалаа манайхаан. Үзсэнд баярлалаа..